Хотын намын нөхдүүд, эрх баригчдаа та нарт нэг хандаж үнэн төрөгчлөлд гарч байна да. Энэ нэг хүн зориулсан залтуу, нэг хүн зориулсан. Намбринко гэдэг хүний сонгуульд оруулахын төлөө 2009 оноос хойш одоо 10 жил махын зулгааж сонх сонгох эрхэнд нь алдаж байгаа. Нэг үе та нарыг удирдах явсан та нарын хамтран сэтгөгч, оюу толгой, таван толгой энэ уул уурхайн баялгийг ард түмэнд өгье гэсний төлөө энэ аймшигт хонглын эздүүдэд л одоо чирэгдэж гүтгэгдсэн хүн. Ингэхлээр нийт жирийн ард иргэдийн сонгох эрхэнд энэ хуулиараа бити халдаач. Энэ залтыг би эсэргүүцэж одоо Конопа дарсан. Үүнийг тайлбарлаж би та бүхэнд одоо бас бодож үзээч. Өнөөдөр хэдий болтол одоо ингээд Монгол хүний сонгох эрхэнд хууль бусаар энэ асар их одоо эрхчлөөг нь хязгаарлаж байгаа энэ залтыг 26-гийн 6-ийн залтыг гүтгэж одоо авилгал албан тушаалын хэрэгт холбогдуулчихаал тэгээд сонгох эрхэнд нь ингээд халдаад байгаа явдлыг та нар нэг эргэж бодоод энийг нэг одоо дэртээ тэргүй хэнийгээ сонгох вэ хэнийгээ сонгох вэ гэдгийг ард түмэн өөрсдөө сонгогчд шийддэг. Өмнөөс нь битгий шийдээч гэдгийг л дахин та нарт анхааруулж хэлмээр байна. Энийг нэг эргэж бодож энэ залтыг би эсэргүүцэж байгаагаа дахин илэрхийлье. 26-гийн 6